Би чаддгүй ч хэлсэн шүү дээ. Яг чи нэг тийм үлбэр юм хаашаа юм. Яаж ирэх юм болгодог харахыг би мэднэ. Аль барьж вэ? Би одоохон. Мэ. Чи одоо тэнийг юм уу? Би энд сурдаг шүү дээ. Тайвшир хүлээж бай. Одоохон одоохон одоохон. Би тэр аль нэг нь зогтохгүй аль нэг нь хулчихгүй л тэр жинхэнэ нэр хүн ойлгосон. Би энд сурдаг шүү дээ. Намайг тань чинь. За чи хүлээ хүлээж бай. Энэ бодиттой шүү. Ойлгож байна. Чиний тэр та нар яаж байна? Яаж уу? Болла зугтцгаая. Урнда Зимина 3 дугаар анги. Чамд юу хэрэгтэй гэж мэдэх үү? Тэгэд ван хэрэгтэй. Усан массаж те. Янзтай. Чи төсөөлөгчгүй. Миний танд яг энийг сурилуулдгийн. Хэрэг хийлгий гэвэл дор нь хийлгээд үгүй. Тэгэд чимтхан. Лен. Энд усан массаж ямар хамаатай? Чи боддоо. Бид хүзүүгээр татсан их ажилтай. Хүүдэч цаг зав гаргаж амжтдгүү. Ирчүүдэд болио болио болио. Гарц байна уу? Усан массажинд уйтгар харуулсна чи өвлөнө. Үнхийл янцтай эд шүү. Чи төсөөлөгчгүй. Там хорон болоход л бүх ядаргаа чинь тайлагдана. Дараа нь шүндэл болтол хүүтэйгээ тоглосон ч болно. Өгөн чи зөв сэтгэж байна шүү. Гүн ухаанаар. Тэр хоёул ингээд тохирчихэд чи хилтэс надад дахиад сануулаарай. Би утаснаас дугаарыг нь олъё. Нихт хаалга тогшиж бай. Чи ажиллаар явна уу? Чиний над хоронууд? Яасан? Дахиад л балуулчихж. Би өгүн чамд харандаа бэлгэлсэн дээ. Тэр чинь хуурчихсан. Айл эрт. Зүгээр ээ. Би чамд өөрийг бэлгэлнэ. Эсвэл өнгөд харандаанууд. Намаг уучлаарай. Өнөөдөр явж кафе сууя л да. Би тэнд бэлгэлээ. Кафе гар яах юм? Шууд гэр бүл бүртгэх товчор руу явах юм. Чи чинь манай давхурдна. Кэт. Би хурдан биш. Би шуурхай ажилтан. Тоглоогүй. Намаг уучлаач тий. Энэ бүгдийг мартаад дахиад эхэлцгээ. Тэх үү? Чиний хувьд ямар амархан хурдан бүтдгийм бэ Паша? Чи ч манада шуурхай хүн. Харин би бол үгүй. Удаа мартдгийм. Жана, Жана, Жана хайрт минь. Надад энэ төслийг өглөө сонсч байна уу? Баяр хүргэе. Нэрээ шүү. Чи ингэх хэрэгтэй. Үгүй энэ чи л дарагд хэлсэн. Аливаа хэлэлдэе. Чи өдөр шүнгүү ажиллана. Гэртээ ч хондгүй шүү дээ. Тийм ээ. Тийм, тийм, тийм. Уучлаарай. Болж байна уу? Хэвтэж бай, хэвтэж бай. Зөвлөгч, та намайг зөөлөн тариарай. Өнгөр суудаа хүчтэй хатгаснаас болоод хөхөрсөн арилгахгүй байна. Сууж чадахгүй. Чи тэгвэл яаж тариа хийхийг зааж өгөөрэй? Тэг нэ зааж өгнө. Байц бас. Тэр хүмүүсийг харав уу? Тэд түүний үйлчлүүлэгч одоо бүгдийг нь барина. Русакова зөрүүд юм аа. Би уучлаач, өршөөгөөч, өрөвдөөч гэлээ. Гэтэл ууралсан хэвээрээ. Тэрэг орхио цааш нь. Чи чинь дайжгүй ир, яриа хөрөөтэй юм олж ав. Яриа хөрөөтэй. Юу нь хамаа да? Алуу амсуулаач. Ганц да. Сансач, товчхо да. Би нэг хамыгаа дагуулад ирлээ. Манай хүн жинхэнэ найз. Тэрэнд юу ч хамаагүй. Чи мэдж байгаа. Хүлэх юм хэрэггүй. Бэд юу? Чи мэднэ. Би укроп зардггүй. Нэгэн тэхэлсэн бол эцсээ хүртэл явах хэрэгтэй. Ул арих хэрэгтэй. Ойлгов. Ул арихаа. Хүчиш юу яриад байна? Тгач. Дурлчихсан юм уу? Хин би юу? Яасан бэ ром?
Шуурхай ажилтанд зүрх байхгүй. Юунд тасчихсан юм бэ? Мөнгө. Битгий гэрэл цохолч. Хайс хоёроо ихлээрэ. Таша явцгаая. Яваарай, яваарай. Аюул. Зогс. Байхгүй, байхгүй. Зогс. Зогс. Байхгүй, юу ч байхгүй. Би хоосон. Хамаа эмгэж чадахгүй байна уч. Би хоосон, хоосон дарга. Талгаагаа. Хөөх, ямар сайхан юм ба хартаа. Харин чи хоосон гэж байсан. Тавин, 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 тавин. Зогс. Сережа, Сережа, хараа л эргэж. Энэ миний хөшөө. Бас чамд гэрч байхгүй. Чи яач вэ? Одоо бол буга аваа. Бүх юм зүгээр. Чи яасан? Зугтаатлаа. Чи үсрэх гэж байна уу? Зогсч байна. Яг ингээд сайн байна. Бүх юм хэвэн. Энэ Катя зориулсан бэлэг. Эцэг эх чинь ирж байгаа. Чи ингээд л дуугаа байгаа дах уу? Би юу ярихаа мэдэхгүй байна. Хуул бусаар хар тамхи хадгалахын зүйл ангитай. Чамайг сулгаж ч мэднэ гэдгийг чи ойлгож байна уу яаш? Тэр өвс надад таалагдаагүй. Яг уу тамхи татах гэж анцуудаа татаж үзсэн. Шал дэмий юм байлээ. Харин чи худалдаж авахта мэдэж байсан уу? Намайг сонс. Би чам шиг нүхтэй зөндөө харсан. Би чамайг өрөвдөж байна. Хэрвээ чи яг одооноос энэ шал балай зүйлээ зогсоохгүй бол цаашид олмолт орно. Ёстой балай. Намайг барьсан ч сайн болж. За. Сайн байна. Сайн байна. Аа чи энд байсан юм. Бид энэ танхай нөхрийн эцэг эхэн байгаа юм. Би мэдсэн. Лёша бидний ярилцах орно гадаа хүлээж бай. Та нар суухгүй юу? Та шуудхан хэлчих. Бүх юм их ноцтой байна. Тийм л бол та. Танай хүү хариотой мансруулах байдлаас худалдаж авч байгаад баригдсан. Яадаг тууч юу вэ? Гайгүй би тэрэнд үзүүлээд өгнө. Чиний хүмүүжилж байгаа нь энэ. Ерөнхийдөө тэр худалдаж авснаа шууд гаргаж өгсөн. Баривчлах үед эсрэг үсэл үзүүлээгүй. Өөрө бүгдийг чин үнээр нь хэлсэн. Үнэндээ тэр өөрмөгтэй дээр шалахгүй юм авсан байл. Урд нь баригдаж ирж байгаагүй. Тийм учраас бид эхний удаад гэрт нь явуулна. Гэхдээ энэ бол өөр хэрэг. Уучлаарай, таны хэн гэдэг вэ? Екатерина Константиновна. Екатерина Константиновна. Би маш их яарч байна. Нэгэнт хуулийн асуудал шийдэгдсэн учраас бид гэртээ бусад асуудлыг зохицуулъя гэх үү. Болж байна. Гүйц явцгаая. Энд чиний хүмүүжилсэн царай. Би чам дахиад тайлбарлана. Энд ярилцаад хэрэг. Яг болохгүй ч. Бид өөр хаана ярилцах харахгүй байна. Росакова. Чи ягд мэлэрч хэв? Зүгээр. Ирина Сергеевна. Сая нэг хүүхэд ирсэн. Бурхан минь. Тэднээс дахиад хэчнээн ирэх бол. Ирсэн бол чи бүгдд нь тусалж чадахгүй шүү дээ. Тэр хим болж өсөх бол. Чи надад энийг хэлж байна уу? Миний өөрийнхөө өсөж байна. Би өдр болгон тэрний төлөө яаж явдаг. Юу нэ вэна? Ахлах дислэгч Росакова. Өөрийгөө дайчил. Толгоноос авч яйд сур. Чиний ажил өөрийгөө буршлах биш, харин бусдад туслах явдал. Явж ажиллах юм. Зөвхөн чамд л хослол авдаг, чамд л гутал авдаг. Занг ягчин зангт нь. Надад хослол авсан гинэ. Яа тийм 100 жил болчихоч өөртөө нэг хослол авсан юм. Авах ёстой. Учир нь миний төсөл маш чухал, чухал төсөл шүү. Би ямар ч нэг 20 жилийн өмнө бэлгэсэн хилтгий захтай самцтай явуул тавьж тээ. Юу хилтгий захтай самц вэ? Харин чи тэр хүүхдээ хар та. За тэгээд бид өнөөдөр ч эхлүүлж болно. Өдөрт нь бүгдийг хийчихнэ. Бүх юм яг Лондон, Парисын хамгийн шилдэг байрнууд шиг болно. Энд сайн шүү. Тэгвэл би ээжтэйг ярив. Тэр та нартай хамт байх болно. Өрөхөд хөөстэй халуунсанд орохыг маш их хүсэж байна. Усан массаж. Хэрвээ асуух юм байхгүй бол итал тэлдэг шиг. Арвидерч мадам. Арвидерч. Анас авсан. Аа, дахиад хогч чичгэрэд би авчихсан. Ийм бүг байл даних болгож болдог гэж би сонссон юм байна. Эн чинь хим бүү? Чи мөн ярива. Хэн зөвшөөрч хэрэггүй зүгээр буудаж болно. Жалууда ашигтай ажил байна. Одоо мөнгө хийх болохоор явж ярилцъя. Хөөе. Мэ, одоохондоо чамд байж өг. Би ярилцчихад эргээд ирье. Ирина Сергеевна, та урд нь надад хүүтэй гэж хэлсэн бахан. Тийм ээ, санаж байна. Гүүгээд санаж байна. Би өнөөдөр зориуд сургуулаар нь орлоо. Ангийн багштай ч ярилцлаа. Уг нь дажгүй хүүхд толтой. Онцордог. Гэхдээ муу хүмүүстэй нөхрөлдөг. Сүүлийн үед хичээлээ таслах болсон гин өвс сонирхоод байсан. Өөрөөр татаж үзсэн. Гэрт нь юу болж байдгийг мэдэхгүй. Тэгэхэр хин тэрнийг зогсоох. Чи юу гэсэн бэ?
Саша энэ насанда татаж үзег үү? Юуны чинь өвс? Ямар Саша? Би танаа хүү хэлээгүй. Бурхныг бодож уучлаарай. Лёша Кулачевын тухай ярьсан юм. Яга өчигдрийн санаж байна уу? Тэр 14 настай энд авчирсан да. Русакова чи чавай юм да. Бурхныг бодож уучлаарай. Ирина Сергеевна би танаас зөвлөгөө авах гэж ирсэн юм. Би онцгой болчлоо. Ирина Сергеевна та их хүний хойд цааш нь гүнзгийрүүлэхгүй тулд юу хийх байсан бэ? Тэгэхээр нэгт би их хүний хувьд тийм зүйл гаргахгүй. Харин цагдаг ажилтны хувьд хэрв эцэг ихтэй ярилцаад нэмэргүүл дахиад баригдахын хүлээ. Би юу зурхаг мэдэхгүй штт. Юу юу гинэ энэ усхаг харвал юу та? Хоош очоод амбрууш дур. Өдөр юу их юм бэ? Яг гардуулдгүй штт. Миний ойлгосноор өнөөдөр кафе онгоож байгаа. Мөн ихтэй байна. Тэр кафений эзэн миний танилд өчнөө их мөнгө их өстой. Мөнгө мөнгө л гэх юм. Бидний мөнгө хизээ. Хизээг нь шүү. Ажлаа дууснахаа дараа чи мөнгөтэй болно. Түгүүдэ. Зуртараа жадуу да. Хавцсан юм шиг байна. Ой. Тэрний хогийн савын шатаачих. Тгий. Тгий тгий. Асуудалгүй байна. Сайн байна. Сайн байна залуусаа. Заатер шатаж байна. Залуусаа та нар хайшгнав. Саяс, баригдуу нусхай минь. Над би тиймэр. Мон нусхай, баригдуу чи. Хамар дохо харж яв гэдэг юм эдгүү. Би яагач хүчтэй хаа нэр шүү. Эндхи утасны дугаар хэдэв? Танаа хоорог газрын цагдаа гээх. Эндэс явцгаая. Тэхгүй шүү. Ой. Та нар уран бүтээлийнхэн төлөө бүх хариуцлагаа хүлээнэ. Зогс, тэрнийг тавь. Алчих шүү. Хоолон тэгэлсэн хөсрийн яс. Эндэс явцгаая түргэл. Залуу чи яаж байна? Хөй. Яг энэ гар буугаар сүрдүүлсэн юм уу? Сонсооч энд ч бүгч юм аа. Чи ядаж сонхоо онголомоор юм. Ийм нөхцөлд яаж ажилддаг вэ? Минийх чинь хүүхдийн өрөө. Хүүхдийн салхи оруулахгүй л гэж тэр. Ойлгомжтой. Тэдний тухай надад гомдол ирсэн. Гэхдээ тэд насан туршгүй юм шиг байна. Энэ сайхан залууг мэддэг юм уу? Хэнийг? Юу хэнийг гэж наадахаа. Ганцхан тэр зураг дээр байгаа. Ирина Сергеевна. Хүлээгээч. Кач би одоо чадахгүй. Ирина Сергеевна, миний танд ярьж байсан хүүхдийг санаж байна уу? Тийм ээ, санаж байна. Өчигдөр өвсний хэрэгээр надад авчирсан. Би прокуророо сонсрохын кад. Би үнэхээр ярилцаж чадахгүй. Тэр баларсан. Ир үүсэх гэж байна. Ивановт өргөдөл өгч гэж. Өчи дуу айдаж. Надад энэ нисхий асуудал зөндөө байна. Маргааш уулзъя. Володя бид хасарч байна. Цэцэрлэгээр явах юм уу? Хэрэг өрдөт байдаг. Ойлголоо, Ирина Сергеевна. Бурхан. Боло загсараа. Чи яач юна? Хааша? Чи юу гсэн бэ? Энэ миний ах. Яаж торомсож байгаа? Чи яаж юм бэ? Юунд ойрлсон? Энэ одоо юу болж байна? Дарга, харта энэ юу болж байна? Чи яаж байна? Бид яагачгүй явган зорчигч өнгөрүүлсэн харин тэр ийм хийсэн. Явган зорчигч яаж өнгөрүүлхий чинь би харсан. Чи тэр хүүхдийг зостолт дайрчаагүй. Тийм шүү би ч гэсэн харсан. Чи дуугатад. Тэгэхэр ингэн. Зам тээврийн ослын бүртгэлийн дараа та нарыг манай хилтэс миний хаан тусад аваачих хөөрг өгнө. Тэнд та нарыг байцаана ойлгосноо. Эмэгтэй хэрэггүй дээ. Сонс. Би чиний хэлсэн шиг эмэгтэй биш. Би цагдаагийн хувьцаар эндээ гэхэд дид хуранда. Мөн мэдрэл. Лёша, хаалга тайдах. Би завгүй байна. Эй чи юм хийдэг ах чи яг сонсдгоо гэнэ. Сайн байна уу? Өдрийн минь би насанд хүрээгүй хүүхдийн хэрэг хариуцсан байцаг чи өчигдөр танд дөр очсон шүү дээ. Тийм ээ тийм. За, ороор. Баярлалаа.
Зүгээр ээ, хувцас тайлах хэрэггүй. Өрөө рүү ор. За. Ангич тэр алга байна. Уг нь байх шиг л байсан. Мэдгүй ма. Цай уух уу? Тэгье, цай байвал сайн байхсан. Та намайг уучлаарай, би удахгүй ээлж нь гарна. Би нэг их цаг өрөхгүй. Ингээд боллоо залуусаа. Бомин. Сайн уу Ирина Сергеевна? Сайн уу. Чи эднийг байцааж байгаа мó? Өөр хинч байсангүй. Тэгсэн би таарад. Зөрчил дөөний сэтгэл татан байдлаар бүрэн шийдсэ. Тийм үү залуусаа? Тийм бэж. Алив хоёр хором уулзахыг. Энэ гурав тажиг. Манай дүүрэгт явган хүний гарц дээр нэг охиныг залтал дайрчгаагүй. Би өөрөө харсан юм. Тэднийс олж би прокурорын газарт хоцорч ятсан. Товчхондоо тэдний 24 цаг саатуул. Чи юу гэж хэлгийг би мэдгүй. Харин барьчор. Цоншны цаанд бодно үз. Ирина Сергеевна би хэдийн. Гүйцдэг. Мэдлээ. Сайн уу Светочка, ажил байна уу? Малив нааша ирчихэ. Таван хором. Урдлаа. Таван хором. Дүрглээ, дүргэл, дүргэл. Малив. Тэдний талар чиглэл өгсөн байгаа. 24 цаг хорин шүү. Хөөе, нөхөр даргаа. Алив чимээг бай. Чимээг үгэж байна. Та нарын хэлэг сонсохдохгүй байна. Ёшоки хөвд яг зүгээр биз? Тэр элдв юм дутгалтаагүй юу? Яриа байхгүй. Тий. Би тэрнтэй ярилцах хэрэгтэй байна. Манад тийм журамтай. Люба. Та гэр бүлтэйгээ ямар харилцаатай байдгаа надад хэлж өгөөч. Нөхөр, хүүхэдтэйгээл. Урд нь бүх зүйл өөр байлаа. Бид миний сувлэгчийн цалингаар амьдардаг байсан. Харин Серёша өрийгөө хайж өссөн. 30 наснаа мэрэгчлээ солихоор шийдэж архитекторын мэрэгчлэр суралцсан. Сэтгэлийн дудлага гэж хэлдэг. Сэтгэлийн дудлага бол сайн хэрэг тийм үү? Гэтэл олонхан сэтгэлийн дудлагагүйгээр бүх насаараа зүтгэж байна. Тэгээд суралцж байхдаа ч нийч копигертэ авчирч байсангүй. Тэр хэрхэн тэмүүлж, тэрэнд хэрхэн таалагдж байгааг би харж байсан. Дараа нэг компанид орлоо. Ерөөхдөө болж бодох юм бага байлаа. Тийм ээ. Харин одоо тэр чухал төсөл авсан. Би чухал төсөлтэй. Хүүтэй хоёр, бүү сад бол хилдэг ганц юм л энэ. Тэр нэг чөтгөр авга. Саша. Яасан бэ чи? Чи хичээлээс ирээд ажилчдыг харсан уу? Тэд юу гэсэн бэ? Хинч байгаагүй. Тэд хуучин ванныг гаргаад шинийг авчирхаар явсан гэж эмээ хэлсэн шүү дээ. Тэгэд гүйцээ. Яа тоо хийж шүү дээ. Яг гүйцэтгэ. Эндээс явж үз. Ойлголоо. Лена. Леночка. Чи над руу хэнийг явуулсан юм бэ? Гэгэн Патрикийн өдөр. Энд чин төмөр. Тийм байна. Энэ бол Ирландын цаг. Оо, Ирланд. Ирланд. Өршөөгөрөө. Уучлаарай залуу. Гараа нааш нь уучлаарай. Сайн залуу. Тийм шүү. Орцгой. Ямар чөтгөр нь вэ? Та нар яаж байгаа? Урчилгаа авч ваныг минь дэлбэлчгээд харин өөртөө алга болчихдээ. Харин би танхаа амттал гэж бодлоо. Энэгээр шишилцгээдгээ. Харин чи цохороо доошлуулж болно. Наад чинь хэрэг болохгүй. Би нуугдаагүй. Үнэн үү? Тэгвэл чи яагаад утсан унтраас юм? Ийм юм болоо доо. Тэр ажилчдаас болсон юм а. Тэд ваныг суурилуулах ёстой байсан.
Юуг нь өөрийг үгсэн. Бид найтвартай залуусалтай. Бид нэг тийшээ алга болчихсон. Хоол идэхсэн үе яасан. Тэгэл сураггүй. Би танд хэлэх гэж байсан юм. Гэвч хэлсэнгүй дээ. Улс даяар манайхан ийм л байдаг. Тэгэхэр ингээ. Маргааш ажилчдаагаа эсвэл ганцаар очих. Манад ван суурлагдсан байх ёстой шүү. Үгүй бол цаг хүрчин чамд тус болохгүй. Тэгэл үгүй хаа гэхтээ. Эргэлцэхгүй байж болно уу? Бүгд нь хийсэн бай. Би өөр юм биер хэнэн. Харин та яаж намайг олсон юм бэ? Би дотоод хэрэг хэлцээний дараа. Өөр асуулт байна уу? Багхгүй. Явахыг зөвшөөрнө. Явж болно. Тэгэм Патрик. Уучлаарай. Уучлаарай. Намайг өршөөгөрөө. Хөөй. Хөөй. Ирланд. Хөөй. Кантри. Сорчивч. Чаргалтай гэдэгт. За яса, хэтрүүлж гэсэн үү? Би чиг баримта. Бөөлчин. Энэ бидний азгүй амьтад гэх шиг боллоо. Сонсдоо. Азгүй, азгүй. Алтан цаг үе минь ээ гэж. За дахиад л сайн байна уу явха. Ахлах тэрслэгч Русакова бичлэн намайг чиний хойноос явуулахар ямар гой юм чамд байгааг надад нэг тайлбарлаад өгөхгүй юу? Гүр миний амралтын өдрөө шүү. Чи чинь ямар учиртай дэвхрэг вэ? Зүгтэж болов уу Клачев? Такачи би одоо завгүй байна. Харахгүй байна уу? Та явж болно. Зүтгэсэнд баярлалаа. Орос улсын төлөө зүтгэе. Леха тисэрэ. Тэр одоо чамаг махан татчих болгоно. Такачи яв одоо яваач. Явлаа, явлаа, явлаа. Та намайг яахыг хүсэж байна? Хэргийг шийднэ. Анхааралтай хар. Нэгт танха хэрэг. Хоёрт хууль бусаар галт зэвсэг хадгалсан. Алхаар зонд хэлсэн. Гурав. Мөг байгааз. Би хэнийг чалаагүй. Бүр сүрдүүлээч хөө. Харин гар буу чинь үшхэх юм боо. Тэр ах Петкаг байдах барна л. Би өмөрсөн. Сайн байна. Өөрөөрө бахархаж байна уу? Юша, гэрт чинь хар дарсан зүүчиг байдгийг би ойлгож байна. Гэхдээ энэ бол танхаар хүртэл доош орох шалтгаан биш. Эцэг эх чинь чиний амьдралд оролцдоггүй юу? Тийм бол өөрийгөө өөдөнд дат толгой байгаа биз дээ. Тэмээ тэл би биеийн хэмжил байг залхаж шүү дээ. Чиний бодолд юу вэ? Чамайг юу заваагаад байна? Надад хэлж болох уу? Юуж байхгүй зүгээр. Зүгээрээ. Чамайг камерт харна. Харин тэндээс. Тэндээс шүүхэд хонгор минь. Сайн байна уу? Сайн байна уу? За яасан? Өөрөө шалах гэж ирлээ. Зугтаагагүй юу? Загүй дээ яалаа гэж дээ. Харж гинүү би өөрөө хинж байгаа. Сайн байна. Ой гайхлуу да. Нааша гараад ирцгээ. Өчигдөр явдлаа энэ хүний өмнө уучлал гуйцгаа. Уучлаарай. Бидний нэг мэдрэл муутай цагдаа авгаа баривчлаа да. Ястадаг. Ийм учиртай байж. Өгсний чинь цагдаа авгаа. Солиод юм уу? Энэ цагдааг авч зөр өмнө хурдан уучилдаггүй. Уучлаарай цагдаагийн офицер. Тэднийг өчигдөр өөрөө эргүүлэх юм барьсан гэж хэлсэн. Харин би юу ч мэдээгүй. Эсвэл тэднийг өөр хүмүүсээр солих юм уу? Молдовод, Украинууд, Белорусууд байгаа. Эмэгтэй уучлаарай. Чи их сайхан хүүхэн бай. Бидний тэр Фомин гэдэг цагдаа дахиж битгий өгөөрэ. Тэр маш ууртай. Би чамаас гууж байна. Дахиж битгий өгөөр тэх үү. Ойлголоо, боллоо. Одоо дуусгач үз. Айл, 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 орцгоо.
За тэгээд бүхцүү сайхан болно гэж найдыг. Чи юу гэдэв лээ? Лондоны хамгийн шилдэг байр ууч шиг гэдэл. Бас Парис. За ажлаа хийцгээе. Тэмээ тэн тэн тэн. Одоо боллоо. Одоохон яравчлуулъя. Одоохон бүгдийг хийнэ. Халиверчүүдээ би та нартай хамт. Дараа нь цагаан дарс. 1995 оны Шато Марго илүү дээ. За тийм байж. Чи ризотог нүдэ анжуугаад хийдэг гэдэгт би итгэл тавина. Тэглэгвэ дээ. Флотын тогооч чинь явган цэргийн хурандаа гэсэн. Тэгээд байлдааны бууг 5 метрээс итгэлтэйгээр ялгаж чадах уу? Сая хоолны жоор самдаг шигэ. Хашир усан цэргийг хуурай гадарч гайхшруулж чадахгүй. Хилээд үүш. Тэр хүүд байлдааны буу байсан. Макаров. Тэр тэрүүгээр намайг алах гэсэн. Мун нусхай. Таныг сайтар бодож үзэчээ гэж би гуймаар байна. Учир нь тэр хүүхэд гар буу байсан гэж нотлоод байгаа. Та ойлго, тэр хүү 14 настай. Тэрвээ таны хараанаас болж тэрэнд илүү ял өгвөл та өөртөө хариуцлага хүлээх үү? Боли. Би энэ яриаг зогсоож байна. Гал тоо хаалттай. Намайг сонс. Маэстро. Чи яриагаа зогсоож болно. Гэвч энэ бол яриа биш. Энэ бол байцаалт. Байцаалтыг ганцхан би зогсоож болно. Бэно. Люба. Сэно. Би байцагч Росака байна. Та хэсэг дээр яралт дээр хэрэгтэй байна. Таны хүү юу? Тэр энд байгаа. Бас аав нь таны нөхөр ирэх хэрэгтэй. Энэ их ноцтой хэрэг. Тэмээ тэгдэг. Би хүлээж байна. Юу гэнэ? Хэрэгтэй. Ярилцлаганд орно шүү. Бэлтгэхэд 10 минут. За ойлголоо. Байна уу? Юба, би одоо амжихгүй. Хүү яасан гэнэ? Навч гэж Люба надгүйгээр уучраа олцгоо. Тийм ээ дахиад л өнөөх төсөл чинь. Би хэлдгээ хэллээ. Тэр гар бууг нь олчих юмсан. Тэгэхэр чи гар буу байлдааных гэдэгтэй итгэхгүй юм. Тийм ээ. Тэгвэл Алексей найзууд нь би. Ягаав тэрентэй хамт кафе сүлгсэн нөхдүүд тэднээс гар бууг хайх нь. Тэнд ямар найзууд нь байсныг би мэдэхгүй. Лёша нэрсийг нь хэлэхгүй байгаа. Ойлгож байна уу? Өөртөө бүгдийг тоход нэг юмнаас айгаад байгаа юм шиг. Гэтэл өөрт нь амар байгааг би мэдэрч байна. Ойлгов уу? Тэгээд яах вэ? Дайчгүй хөөхт юмсан. За яах вэ гэд? Бүх юм болно доо. Бүх юм хэв юм болно. Миний дүү яг айдлахан байсан. Миний дүү. Яг энэтэй айдлахан. Эцэг их хоёр муудалцсан. Тэр гэрээсээ зүгтэж эхэлсэн. Дараа нь шоронд. Тэрний дараа героин. Тэгэл 19 насндаа өнгөрсөн. Аав ээж хоёр арай хичл өнгөрүүлсэн. Би тусалж чадаагүй. Ата болтол Тэгэхэр чи эннээс уулжил мөрдс зүйсэн. Саяасан дуучин минь. Одоо камер дуулнаа гайгүй. Аяар, аяар, аяар. Явцгай. Сайн байна уу хүүхдүүд минь? Энэ одоо ягаад цуснаж болчихсан? Ийм л байдалтай болсон. Тийм бол камер тийхээс өмнө тэрнийг цэвэрлэж тийхгүй бол хаасайгүй шалгалт байгаа. Мэдлээ угаа. Их зоригтой гэж. Хараалаа тэнд юу болоод байна аа? Чимээгүй, чимээгүй. Байд. Тэр ягаад англиар яриад байгаа юм? Та нар бичиг баримтыг шалгасан юм уу? Шүүм бичиг баримтууд яд урандаа. Энэ орсоор хараад байсан. Бид нэг азгүй амтэл гисэн. Бас нэг юм бувтнаад байх юм. Ойлгох юм алга. 81 нэг юм байна. 50 зурч. Алив нааш нөгөөд. Ой, залуусаа. Урхам. Та нар чинь тэнэг юм уу? Наадах чинь Ирландийн консулын ажилтан байд. Юунда зорсон бэ? Тэрнийг босгооч. Алив бошуухан хэлс рүү орвол. Би тэрнийг хараагүй шүү. Босоо. Найза чи Ирландаас ирсэн үү? Тэнийг юм уу? Харин бид тийм улсыг мэднэ. Гурван навчид юу хоёр хоёр хамтлагийн орон. Олег тийм аа. Амраг ирээ нөхөрдөө турандаа. Тэгэхэр ийм байна. Алив хурдхан наадхан оруулаадах. Энэ рама хэл над ямар их таалагдав. Тэгэхэр ингэ. Тэрнийг болгоомжтой хон өргөд байцаалтын өрөөнд оруул. Залууса та нар болгоомжтой. Тэр их алей хүн шүү. Бүжиглэн дуулна.
Зада та нар таалагдан гэж найдаа. Сонс хурлан зүтгэж. Харин та нар эндээс явцгааж үз. Тэгээд нүүр нь ягац ус усныг би тэрнээс асуу. Алхаад марш. Мэдлээ нөхөр дээ туранда. Дэмэ ийм юм боллоо. Бидэнд асуудал гарсан. Энэ согтуу нөхөр Ирландийн консул яжилтан. Тэрнийг яасан мэдэх юм алга. Магдгүй архир шахсан болов уу? Үгүй дээ, тэр Ирланд хүн. Өчтөр тэдний баяр юусан юм тэгээд л тэд уухгүй. Хараалит. Оо бурхан минь. Тэр нь ямар нэртэй? Гэгийн Патрик юм уу? Тийм байна. 3 сарын 17-нд. За ингэ, би одоо яваад удирдлагт оцсоор ирнэ. Та нара юу хийхийг мэдэхгүй ч тэрнийг эрүүл болгох. Поминик дуудаарай. Мэдлээ. Тэр та нарт бүгдийг хэлж өгнө. Бас цааж өгнө. За за, заавар өгчлөө. Явж уцаар ярээ. Гүцээ. Ээч, аав ирэх үү? За хөө минь. Аав нь завгүй ээ. Чи мэдэн штэ, Лёшенко, Лёш. Бүх зүйл сайхан болно. Чи яасан бэ? Битгий гутрал да. Би аавтаа чинь ярилцсан аа. Ээч нь бүгдийг зөвцөлнө. Алё, Лёш, чи юу хийчихсэн бэ? Би нэг нийтлэл уншсан. Ухаантай хүмүүс. Хятадууд ч гэлөө, Япончууд ч гэлөө. За хэм мэдлээ. Арх уусны дараа эрүүлчэд нойр саад болдог гэдгийг нотолсон байдаг. Тэр тэрний сэрэг хэрэгтэй. Ой! Ой! Фомин, чи газар уу? Тэрний нүднийх нь доор хөөрсөн байхад. Ирина сэрэгвэнэ, би сайн санааны үүднээс л сэрэг хэрэгтэй гэж бодлоо. Тийм үү? Хоёр цагийн дараа гадаад явдлын яамны төлөөлөгч ирнэ. Хэрв та нарын Ирланд сэхэ орж, танхаачд өөрийн зодсон, харин бид тэрнийг аварсан гэдгийг орсоор ойлгомжтойгоор хэлэхгүй бол өөрсдөө гомдорой. Тэр юу гэсэн бэ? Ус гихшиг боллоо. Үгүй дээ, үгүй. Энд ус тохирохгүй. Өөлч хэрэгтэй шті Ирина сэрэг явна. Тэгээд л гялтаагаад ирнэ. Тэгэхэр кофе, дав соёр болт болно. Бүх юм болчихно. За за, хүссний хийцгээ. Мо тэнэгэ, буцас уус шті. Баг багаар угаач. Фомин, тэр чамаг ойлгохгүй байна. Үтэн устай хойлохгүй дээ. Хадагтай. Алий, тав, сууч. Сонсорч залуусаа, нэг юм асууя. Энэ кофе хэр хурдан үлчилж тэр дараа нь... Энэ хүнээс л болно л доо. Агас цаг үлдлээ. Дахиад кофе. Ирина Сергеевна, Ирина Сергеевна, яаралтай ярих юм байна. Нэг согтуг авчирсныг чи харахгүй байгаа биз дээ. Би тэрнийг ажилтнуудтай үлдээж болохгүй, тэр амьд гарахгүй. Аяар, зогсчихвэ. Бид өчтөр Семеновскийн гаражнуудын дэргэд нэг нөхрийг барьсан юм аа. Хар тамхи сарж үйлсэн. Харин тэрнийг хар тамхитай тэмсэх газраас аваад явчихлаа. Бөөлжөр. Алив найз минь, бөөлж, бөөлж. Альвэ, алив найз минь. Би тэрнтэй уулзах хэрэгтэй байна. Хурдан тусмаа сайн байна. Та дурсаж Ирина Сергеевна. Сайхан даалгавар байна. Харин шалтгаан нь? Энд нэг хүү асуудалд орчиход байгаа маа. Тань Русакова тэрний талаар ярьсан байх ёстой. Алексей гэдэг овгийн сандгүй. Хөөе, та нар толгоогоор нь доош нь харуулач. Харин битгий заваар уулчаарэ. Чи яагаад бөөлчихгүй юм бэ? Бөөлчөөч. Тэрнийг ойлгоорой. Найз нь уруу татсан бэлээ. Харин одоо тэр хүүг аварахын тулд найзыг барьж аюулгүй болох хэрэгтэй байна. Харин тэрнийг олохын тулд тэр хаан хайхыг мэдж байгаа хаа. Сонсдог гэж яв. Шуудхан хэлэхүү. Тэгэхээр одоо юу чухал байна? Улсын зөрчилдөн үү эсвэл хувийнх үү? Альвэ, энэ зүгээр л зүгээр бөөлж төгөлтөө. Зүгээр бөөлж өдөг. Русакова бодлоо үлчилж байна уу? За за. Улс цагдаагийн хэрэгцээг хангах ёстой. Яасан? Ирина Сергеевна, тэр ходоодоо цэвэрлэх дарга байна. Одоо тэгэд яах вэ? Юунда тэрэндээ зурлдсан бэ? Аманд нь хоёр үүрэг нь эгэл гүйцэн штэ. Зүү Ирина Сергеевна. Зүү. Сансуу, энийг аманда хоёр уруугаа хий гэж Ирина Сергеевна хэллээ. Сонсч байна уу? Сонсч байна уу? Найзаа, яг ингэж хий дээ. Яг ингэж альвэ. Яасан? Ирина Сергеевна, тэр хүсэхгүй наа. Ойлгохгүй наа. Эсвэл тэдний заншил өөр юм болов? Аа гэж хэлсэн юм. Чи ямар жаахан хөөхтөө? Өөрийнхөө хоёр хуруг аманд нь хий гэж. Исай, чи ямар жаахан хөөхтөө? Өөрийнхөө хоёр хуруг аманд нь хий гэж. 1 2 3 Мэ. Үзээд бай. Найца, зогсч бай, байж бай. Зогс. Би одоохон чамайг
Үгүй. Үгүй. Чи тэгэд юу гэж бодож байна да? Чамайг ч гэсэн кафед үзник би нотолж чадахгүй гэж юу? Нөгөө тоогоч чиний царайг шууд л тань. Тийм болохоор талхаа хайр да. Амжилт хүсье. За за. Ойлголоо. Би гар бүх хин дугааг мэднэ гэж бодъё. Тэр надад байхгүй. Би хэлий. Гэхдээ би огт байхгүй байсан шүү. Чи ч овоо гаргах нь байхгүй байсан гэж юу гэсэн үг лээ? Байхгүй л байхгүй юу? Хинд гар байгааг би хэлнэ. Харин та Павел Александрович миний тухай мартна. Амлж байна. Кафе сүлгсний чинь төлөө би чамаар оролдохгүй. Амлаа. Харин хувь заяагаар дахиад учрвал, дахиад хэрэг тарьвал би чамайг танихгүй, чи намайг танихгүй. Тохироо дуусаа. Сайхан мэдэрэ та амлсан шүү. Миний аав юм боо. Надаас аваад та нэгтэй нуучихсан. Сайн байна уу? Энэ хин гэж навш байна. Шуурхай ажилтнад качив. Танай гэрт хаа нэгтэ нэг хийн гар буунуусан байна. Тэр нэг хэрэгтэй холбоотой юм л да. Би тэрнийг авмаар байна. Аа, мод золбсог. Төрсөн эцгээ. Барьж өгсөн үү чи? Аа? Мушхаар! Тайван! Ойлгороо. Би тэрэнд их ууч чадахгүй. Хэрэггүй гэж хэлсэн л дээ. Харин тэр хундгалаад л байсан. Намайг аваад яваач гэсэн. Тэгээд намайг авч явсан. За зүгээр дээ найз минь. Битгий санаа зов. Толгоогоо гашлах хэрэггүй. Чи явах гэж байгаа нь харамсалтай. Үгүй бол чиний Патрикийн төлөө хоёулаа уухгүй юу? Оо, Патрик тийм ээ. Баярлаа. Маш их баярлаа. Баярлаа. Зүгээр дээ. Алуу, манай заншлаар. Шуугаан тарилгүй өнгөрөөмөр байх юм. Нэгч сэтгүүлч. Тийм ээ, мэдээж. Харамсалтай нь манад шуугаангүй өнгөрдгүй юм л да. Би ойлгочихлоо. Тийм ээ. Саяс мөр сэнсэртлээ баяа. Юу ч төсөөлөхгүй байна. Эзээ уусай. Би чамаг аваад явна. Гар буу хаан байна. Картарын шүгөөний дээд нүдэнд. Баярлаа хүү минь. Баярлаа. Тэгээд хүүхдэд дахиад битгий гар хүрээрэй. Ойлгосноо? Тэгэхээр бид таниулах ажил хийх гээд үзье. Энд долоон бууга. Сайн хараарай. Тэгэд маш анхааралтай бодож үз. Мөн санаатай худал мэдүүлэхт эрүү үсгэн гэдгийг санах хэрэгт. Учир нь бид гар буунаас хурууны хийг авч чадна. Энэ худна. Харин чи хэргийг төрүүлсгэж чадна. Одоохон. Бид одоохон тэрнийг олно. Агцхүү гар хүрч болохгүй. Энэ үү? Энэ яг мөн. Сайн байна. Яг мөн үү? Мөн, яг мөн. Мөн байна. Чи буу андуурхаас биш хоолыг сайн хийдэг гэж найдая. Тэгэхэр ийм байна. Кайт дөрөв дугаартай бич. Тийм ээ, дөрөвдөхн. Сонс, маэстро. Энэ бол хийн гар буу. Тиймээс мэдүүлгээ өөрчлөх хэрэгтэй байна. Тэрхүү танд муу юм санаагүй. Итгээрэй, найзууд нь л хөөдчихлөө. Тэд бүтэхгүй хүүхдүүд. Харин тэр жилийн нэг хүү. Бүр онц сурдаг, ойлгож байна уу? Та тэрнийг тавьж юу тэр таныг занал хийснийг та мартачих. Тийм ээ. Харин бид хариуд нь асуудлыг намжаана. Чи өгн энэ сүмэн хуурамч мэдүүлэг өгсөн шттэ.
Залууса. Би ямар хэрэгэр гэсэн биш дээ. Сайн хараагүй. Гурван мэдүүс миний хоолоо тээглэх. Би яах вэ? Нэгэнт дажгүй хүүхд юм бол суулж далаад хэднэ гэдгийг. Өнөөдөр их урт өдөр байлаа тийм ээ. Нэг тийм. Үнэндээ ердийнхөөс нэг удаан байсангүй. Одоо л яах вэ яах вэ? Кафений эзэн мөн л гомдол гаргасан байгаа. Тийм болохоор танха хэрэгээр аль нэг улсын байгууллагад 40 цагийн албадлага ажиллах юм. Тэгэл гүцээ. Хичээлийнхээ дараа гүрийн мэз. Тэгж байхдаа нэг бол жаахан ухаан суух. Эсвэл? Эсвэл ярмааргүй байна. Сонсооч. Би унаатай яваа. Чамайг гэрд чинь хүргэж өгөх юм уу? Хэрэггүй баярлалаа. Жаахан алах хэд өнөөөр ямар сайхан байгааг хараач. Тийм байна. Сайхан өрөө байна. За, тийм бол яах вэ? Баяртай. Паш. Хөөе, Паш. Харин чи надтай хамт алахгүй мө? Хүр чамаг нааш нь явуулсан сайн хэрэг болж. Байнга уулзалдах болно тийм ээ. Лёш, бид сэтгэлээсээ ярилцлагаа удаж байгааг би мэднэ Лёш. Тийм ээ. Одоо ч гэсэн тохирсон цаг газар нь ч биш. Тийм байг л дээ. Би чамда маш хайртай гэдгийг. Чамаг мэдээсэй гэж хүс. Юу болоод байгаа чи яагаад юм бэ гэдгийг. Саяс. Бүх хүмүүс сайхан хийж, захиалагч сэтгэл хангалуун байна. Нэмэлт хүсэж байна. Магдах хэрэгт байна Пётр Петрович. Энэ төслийг хаасан дараа магтаж болно. Дараа хүн юм ойлгодог хүнд би дуртай. Тэгэхээр энэ цаасыг аваад бич. Ерөнхий захиралд өөр өөр тэрнээс надад. Өөр өөр чамаас надад. Өөрийн хүсэлтээр ажиллаас халагдах тухай. Би ойлгосонгүй Пётр Петрович. За болтоо, Сриоч. Чи өөр юм ойлгодог залуу. Ийм энгийн нэг ойлгохгүй байх юм. Тэгэхээр Жанка бол миний охин. Тэр яагаад чиний өмнөөс дуугарсан болов гэж бодсон. Гэтэл чи тэрнтэй унтдаг байж. Синэр хинэр. Юу н теми мэрнүү. Үгдэггүй. Чи наад амаа хэмх. Би чиний хумснуудыг хуулаагүй, эхнэрт чинь ховлоогүй, төмсгийн суглаагүйд надад баярлаа. Өргөдлөө үйдсэгээд бич. Тэгээд би чамайг миний архитектурын төвчөнд дахиж харах ясгүй шүү. Пам парарам пам пам пам. Монош гэж нэг эрэг дотоо хийснээс айлхгүй. Мох алтар чөтгөрүүд ягтэй. Ээ, юу болсон бэ? Юу ч бишээ, бүх юм зүгээр. Та үнэхээр зүгээр үү? Мэдээч. Сонсоч Саш. Би өөртөө сантехникүүдийг дуудана. Шалаарчин. Тэгээд хоёулаа ямар нэг бодлого бодъё. Ээж, би тоогоо хэдийн хийчихсэн. Тэгээж бүгд хичээлээ 8 хүртэл хийсэн. Ийм юм байдгаа, ямар сайн юм бэ. За тэгвэл өндөгний шар шарцгай. Марцнаас би зөндөө юм аа. Газгүйчүүдэд зориулсан өндөгний шар. Саша минь, чи ямар ухаантай юм бэ. Өндөг бол тийм.
Харин улаан лайлтай өндөгний шарвал мондог хүмүүсийн шинтэ гэж би хэлнэ. Чи зими мөн үү биш үү? Зими мөн? За тэр. Галт гур болоход мэдлээ. Эгсэн ч гэсэн ван сайхан. Юу хийж байна Саша? Хичээд харж байгаа үсттэй. Саша, чи арай тагнуулч болох гээгүй биз? Сурах биш ч гэе том гөр олж уншаад л. Ээжээ. Сонс, тэгвэл би сурлагын дэвтэрчээ хэзээ хамгийн сүүл үзлээ? Сурлагын дэвтэр яад гэм бэ? Яад гэм бэ? Ширээн дээр гарга. Төрвлээ, төрвл. Хөөх, муу. Цээж бичиг гэж аимшиг. Ангийн хамгийн муу. Цээж бичиг сайн байна. Зүсэн бэлун дээр суучээ. Чи хаан суусан гэнэ Саш? Би хэлсэн сонсоогүй ма. Тэнгэр барантан хан хуйлж байна. Бас л сонсоогүй юу? Хийж. Ойлгомжтой. Дахиад л хэллээ. За за, маргааш би сургууль очих нь чинь нэг юм бодхос. Одоо хичээлээ хийгээд унтаа шүү. Иртвэ штэ. Хүү минь. Тэнгэр барантан хан хуйлж байна. Би хичээлээ хийгээд унт гэсэн шүү. Дөрөвдүгээр анги. Корнеев, энэ бүхэн хизээ дуусах юм? Мэдгүй. Аав их чин дуудах хэрэгтэй. Алексей ч гэсэн уучлаарай. Данилова Галинаг би ханаас олж улахыг хэлчихгүй юу? Хаан за энд байгаа. Та ороор. Галина Алексеевна. За, уучлаарай би тантай холцох гэж. Миша явж бай. Юу болсэн? Зүгээр та энэ хувцс руу харах хэрэггүй. Зүгээр. Би Саша Зимини ээж нь. Би тантай ярилцах гэсэн юм л да. Тийм учиртай юм уу? Би ч гэсэн тантай ярилцахаас татгалзахгүй. За бай за. Ангир орцгоё. Дараагийнх нь? Намайг задчихлаа. Юу ч нүдж байна? Бүх юм хөл. Намайг үзээд өгөхгүй юу? Та орно. Баярлаа. Гүйэр. Хүүхэд байхад анги их л том санагддагсан. Харин одоо бүр бүх юм жижиг хин шүү. Та энэ сурч байсан бололтой. Тийм ээ. Яг энэ ширээний ард. Та суугач. Баярлаа. Галина Алексеевна, би нэг ийм учиртай ирлээ л дээ. Саша уг нь мууг сурдаг. Харин орс хэл дээр бид базахгүй болчиход байна. Та тэрнтэй хамт хичээлийн дараа нэмэлт хичээл хийвэл болох уу? Уучлаарай, таны хин гэдэг үү? Ирина Сергеевна. Ирина Сергеевна, цээж бичгэн гэж авах юмгүй. Аа, уучлаарай, одоохон. Одоохон ганц хором. Байна уу гэсэн ш. Ээжээ, намайг ирээд аваач. Яасан бэ? Ээжээ, намайг зодчихсан. Чи хаана вэ? Хисгийн гимтэлд хүрээд ирээч дээ. Тэгэлгүй яах вэ одоочлоо? Хүлээж байгаараа битгий ууйл. Ууйлжил болохгүй шүү. Яах вүлээ? Ямар нэг юм болсон? Охин ярьж байна. Хин нэг тэр нэг зодсон гинэ. Ямар амар юм бэ? Хисгийн гимтлээс ирээд аваач гээд байна. Такси. Такси дуудах. Хүлээ гэж би таны хүргээд үгэй. Үгүй үгүй яах вэ? Энэ чинь эвгүй шүү дээ. Бүгд энэ байх л зүйл. Явцгаая. Би албаны машинтаа явам л да. Би таныг төхөлөөд үгэй. Тусламж ч хэрэгтэй болж мэднэ. Би гисэн шигээ ганцаараа үсгэсэн. Үргэлжил дутагдаж гач хийдэж явдаг. Багшийн цалингаар юу авах вэ лээд? Ганцаараа хэцүү. Би өөрөө мэдэрч явна. Нэгч тоглоом. Айтайхан хувц байхгүй. Хүүхэд насна гэж дурсах ч юм байхгүй. Охныхоо өмнө надад үргэлж ич хэвтер санагддаг.
Юунд нэч хүлээдээ. Эн чин амьдрал. Би саяхан ихчигээ нутгалуусыг. Тэгэд одоо чихэ хүртэл үртэ үлдсэн. Зээлээ яаж дуусгадгийн баган бүү мэд. Болох бүтхээр нь л хэмнж байна. Кэсэж яман авашу зөөгчөр ажилд орчихсан. Тэгэд зүгээрээ ээж хүүг нь төлөөд байн зовлт хөөгсөн юм. Ажлаад удаагүй бахт нь охиныг минь ажилсан бэл. Ажилсан гинэ. Нэг компани эзэнтэй танилцаад одоо тэнд менежерээр ажиллаж байгаа юм. Цалин нь миний жилдээ л олж чадхааргүй өндөр. Кэсэж чи намайг ямар их айлгав? Чи минь зүгээр үү? Энэ Ирина Сергеевна тэр намайг авчирсан юм. Ирина Сергеевна миний охины ясныг хартаа. Кэсэжа юу болсон бэ? Би дотоодыг хамгаалах хэлцээний дарга чам тусалж чадна. Нэг их сүртэй юм шээ. Тэнд гудамжны бахан согтуу юмнууд дайраад чамаг дээрэмдсэн. Үгүй ээ, би хашгирсан л да. Тэгсэн чинь тэд нэр айцгаасан. Одоо зүгээр. Хаан улсын. Аэродромскт. Нелитовский байшин руу очдог. Ерөөхдөө яасан? Зүгээр л энэ мэрэгжлийн дадал зуршил. Ксиуша гэхдээ л үргэлж бичих хэрэгтэй байх. Хэрэв согтуучуд байсан бол би доолно. Яах юм бэ? Юу ч аваагүй штэ. Тэгэд ч би царайг нь санахгүй байна. За тийм байж. Олег, хоёр гарын үсэг байх хэвээр. Давтаа тэлий. Хоёр байх ёстой шүү. Ойлгов уу? Нэг мөсөн энэ. Чи нэмээ сонсч байна уугүй юу? Оксана. Сайн байна. Сайн уу? Юу болов? Юу ч болоогүй. Даашад юм тохиолдсон. Даашад зөвөр. Зөвөр л аж би чамтай ярилцах хэрэгтэй болоод. Түр халтах уу? Уучлаарай, тэнд хуралтай байгаа. Энэ л ярилцахаас. Би Петер л үшилжж байгаа. Юу? Чи сонслоо. Яах гэж? Би хэлсэн шүү дээ. Лешагийн толгой офис Петер шилжиж магадгүй гэж. Харин одоо тэд шилжиж байна. Леша 7 хоногийн дараа тийш очин. Тийм болохоор бид ч гэсэн явна. Тэгвэл чиний нусхай амраг карьер хөөж, харин энэ тэгэд миний охиныг салгаж явах шалтгаана. Мэдэм, үгээ бодож яэр. Ингээд хэрвээ чамд сонирхолтой бол Даша өөрөө явахыг хүссэн. Бид амралтаараа Петерт очисноос хойш тэрэнд таалагдтуулсан. Үгүй ээ, үгүй. Би хэрэлтмээргүй байна. Гэхдээ чи хэдгээр Даша бол миний охин. Чи яагаад бүгдийг дангаараа шийддэг юм бэ? Чиний хэрэг зөв юм. Эхлээд чи надаас салж явахдаа охины юм чи надаас салгсан. Ядчил би тэрнтэй уулзах болмор. Одоо чи тэр оргтойгоо хамт шилж чинь гэж байна. Вадим. Тийм ээ, тийм. Уучлаарай. Чи Лешат. Даша, энэ бол чиний шинэ аав гэж хэлсэн. Би юу ч хэлээгүй. Харин одоо чи охины минь өөр хот руу авч явж надаас бүр холдуулахыг хүсчээ. Тэр миний охин гэдгийг яд чи сонсно. Тэхэр Вадим. Даша надтай амьдардаг. Би өөр хот руу шилжих гэж байна. Даша надтай хамт явна гэдэг нь ойлгомжтой зүйл. Юу нь буруу вэ? Бас чамд сануулж хэлэхэд надад ч гэсэн хувийн амьдрал байдаг юм. Эсвэл би чамайг цаг үргэлж бодох ёстой юм. Хэрвээ чи ингээд зүгээр охиныг минь надаас салгачихна гэж бодож байгаа бол чи чадахгүй шүү. Одоо надаар тохуурхаан болох. Гүйцээ. Ойлгосон. Сэрэг, чи юунда давтаад байдаг юм бэ? Ийм ажил хийж байгаа чахан хүчиг над тамхан гэж чи бодож байна. Би гүйцэд нойр авч чадахгүй болсон гэж боддоо. Хүүхдүүд ээ, наашир дээ. Сайн байна уу? Сайн уу? Энд дээрми халлаг болсныг та нар ер нь мэдчихэж байгаа юу? Нэг охиныг зодсон байна. Та нарт баримтчилсан хүн байна уу? Өнөөдөр намгүй байх шиг л байна. Гэвч энд танхаарч байгаа нөхдүүд байсан биз дээ? Нөхөрдөө торонтой та шуурхагаас асуусан дээр байгаа. Энэ хавар дээрм гардгүй. Яг сарын өмнө цүнх будаасан харин би тэр дорн олж барьсан. Ванер цагийн өмнө хідэн залуучуудыг харсан юм байна. Ууж байсан. Тийм ээ. Тэд байсан болов уу? Залуучууд гинэ. Цагдаа.
Өөртөө яас ууж байна уу? Үгүй зүгээр л зогсож байна. Ууж байх шивдэ. Зүгээр зогсож байна. Миний карта. Хинээс авсан юм. Наад чи минийхээ та яаж байна? Удлаа хэлээд л. Минийх гээд өгт. За өгч. Залууса сонсооч. Энд нэг охин задуулсан байна. Та нарт харсан юм байна уу? Үгүй нам гүмэл байсан шүү дээ. Хэр бодоод үзвэл? Та нэг охин гэсэн үү? Чи харсан юм уу? Тэр орцноос нэг охин гарч ирэхдээ доголсон, нүд нь хөхөрсөн байсан. Ойролцоогоор 2 цагийн өмнөх байхаа. Аль орцноос? Тэр нэгдүгээр орцноос. Баярлаа. Сайхан амарцгаагаарэ. Васкин, манайд нэмэлт эргүүл гарч байгаа. Хилдэв асуудал гарахгүй гэж үзэрэг. Би чамд сануулсан шүү. Ойлгов уу? Ойлголоо. Баярлалаа ээж. Тэгэхээр чи маргааш ажилдаа явахгүй гэртээ байх уу? Явахгүй яах вэ? Тэнд ажиллах хүн байгаа. Аятайхан ингэсэг төрчих нь хин ч юу ч анзаарахгүй. Чи чинь ямар хариуцлагатай болов ээ? Ийм том болсон охин. Ээжигээ тэжээгээд л би азтай юм аа. Ээж болилдоо. Та бүх насаараа миний төлөө зүтгэсэн. Одоо миний ээлж. Тийм ээ, би ажлаас маш их мөнгө олно. Тэгэд хоёулаа Канарын арлууд руу явна. Та Канарт очимоор байна уу? Сайн хүн санаагараа гэж. Алив загсаараа болоод. Оо, Ирина сэрэг явна. Та хаанаас гараад ирвэ? Хэрэв та жижигрийн өрөөнд байгаа хоосон лонхны тухайд бол би биш шүү. Фомин сонсч бай. Тэр лонхны талаар дараа ярилцъя. За. Инхэд чи энд юу хийж байна? Энэ чиний хэсэг биш биз дээ? Үгүй ээ. Манад хүн хөрөлцөхгүй байна. Тиймээс одоо энэ миний хэсэг. Муу сайн байна. Хэсгийн байцаагч гэдэг нь хэсүүлч гэсэн үг. Тийм үү Фомин? За тэр яах вэ? Чамд даалгах ажил байна. Тэр байшин харж байна уу? Тэнд өчигдөр нэг охиныг зоодсон. Тавч хондоо гомдол ирээгүй. Гэхдээ л оршин суугчдыг байцаах хэрэгтэй. Юмыг яаж мэдв? Гэрчүүд хэрэгтэй юм уу? Тийм ээ. Тэгвэл олноо. Сайн байна. А тий. Тэр лонхны тухай би ер сонсоогүй шүү дээ. Амрагрим. Өдрийн минь. Би Ахмад Фомин байна. Танаа шинэ хэсгийн байцаагч. Та өчигдөрөө энд хашгирах дуу сонссон уу? Зодоон болоогүй юу? За тэр хашгираан зодооныг сонсоогүй. Хэлж мэдэхгүй. Харин байцаагч ирсэн сайн юм боллоо. Би хөршөөгөө талаар гомдол мэдүүлэх гэсэн. Тэр мөн хүүхэн юу юм бэ? Тамиг татаж болохгүй юу? Өөрөө шүнжин гахаа шиг идэж уудаг. Арх уучхаад нөгөө тэнэг дууга дуулна. Орцоор л нэг сонсогдно шүүд. Би 30 тоотын вайска дээр гомдол гаргамаар байна. Тэр өдрө болгон арих ууч орцонд би засдаг. Чи доош буугаад үзээрэй хаа сайгүй шээс. Та өчигдөр өрөө энд хашгиралтыг сонссон уу? Зодоон болоогүй үз. Өчигдөр болов уугүй. Гэхдээ манад ойрлоо хашгираан байнг болдгийм үү? Тийм үү? А тий манад дээд талдны хөгжилтэй альвэ? Бие үнэлэгчдийн газар гэцгээдгий. Аа тэр бие үнэлэгчдийн гэд байгаа нь уу? Баахан хүүхэн залуучууд ирээд амарч зугаалч цэн гэдэг юм аа. Тэгэлгүй яах юм? 56 тоот чи бие өмлөгчд их. Чи хэрэлдэх нь үү? Үгүй. Маргааш дааш надтай үлднэ гэдгийг чамд сануулгах гэсэн юм. Үгүй бол чи одоо энэ хамаагүй ч хийднэ. Вэ дим. Чамд хэцүү байгааг би ойлгож байна. Гэхдээ хоёлоо тохиролцъё. Би өмнөх нөхртөө үргэлж зууралдаад байж чадахгүй. Тэгвэл би ямар ч байсан хуулийн дагуу даашаг өөртөө үлдээхин төлөө явна гэвэл яах вэ? Тийм ээ. Тэгвэл тэр үргэлж ганцаараа байна. Бүх насаараа. Ойлгож байна уу? Чи чинь ажилтай хүн. Эсвэл чи бид хоёр юунаас болж салсныг чамд сануулах юм уу? Би одоо өөр ажилтай. Бараг илүү цагаар ажиллахгүй. Ва тийм. Чиний ажил яг л тэр хэвээрээ.
Хэрвээ чи дургуцхгүй бол би орж болох уу? Ингээд болоо юу? Энэ хэнийг танд? Фомин. Чи яса хөвчлөө? Хахуулт нь чалх сайжруулагч авсан юм уу? Худлаа өнгөрмөргөө нэрнээ сэргийвнэ. Одоогор чалх сайжруулагчгүй болж байна. Сэн. Марцнаас таны үгсэн үүргийн тухайд. Үүрэг ямар үүрэг? Яг нөгөө орцыг шалгах гэсэн. Тэгээд аа тийм тийм юу болов? Тэнд юу ч болоогүй юм шиг санагдлаа. Ихэвчлэн тэр хоёр гэр чинь нотолдог. Гэтэл тэнд юу ч алга байна. За яах вэ? Үргэлжлүүлнэ. А те, Олегийг миний өрөөнд оруулж гэрээ. Мэдлээ. Та надтай уулзсан уу? Гүлээж гараа. Би таныг дуудана. Орхой төвшөрнө. Ор ор. Сууч. Олег, өнөөдөр сарын сүүлийн өдөр гэдгийг мэдчихэж байгаа юу? Маргааш тайлангийн шинэ үйлрэл эхлэнэ. Тийм ээ. Харин сар дуусч яхад тийм сайнгүй байна. Зөөлөн хэлгэж штэ. Манайд өмчийн эсрэг гэмт хэрэгэс 8 нэлрээгүй, хүнд гэмт хэрэгэс 5, дээр нь хар тамхины хэрэг. За тайвшир да. Чи энд ямар хамаатай? Тэгэхээр энэ тооны үзүүлэлтийг бид мэдээж залруулж чадахгүй. Гэхдээ гүнзгийрүүлэхгүй байвал сайн. За за, би өнөөдөр би бүрэлдэхүүнээр энэ цорхонуудыг нөхүүлнэ. Харин шинэ өргөдөл гомдол дээр ажиллах хөнгүү болох байх. Харин тэдгээр нь баг байвал сайнсан. Бүгдийг нь буцаах уу? Дүрм журмын дагуу би тийм тушаал өгч болохгүй. Харин чи жижүүрийн хувьд ягава. Нөхцөл байдлын дагуу ойлгож байгаа биз? Ойлголгүй яг хэрийн сэргий юм уу? За тэгэхээр хулгай, жижиг сажиг дээр юм одоохондоо бидэнд огт хэрэггүй. Хэрэг дургуцаад эхэлвэл маргааш ирээрэй гэж хэлнэ. Яг зөв. За ингээд хоёулаа тохиролцох шив. Явж уулна. Сайн байна уу? Гэртэн том хүн байна уу? Эсвэл чи энд хий эзэн үү? Юу хэрэгтэй юм бэ? Би гэр эзэн байна уу гэж хэллээ. Салгаадах ярих юм байна. Өдрийн минь би Слава байна. Сайн уу? Би Ахмад Фомин. Шинэ хэсэг юм байцаагч. За тэгэхээр дээр доороос надад бүөн гомдол ирсэн. Баахан аах уух болсон хүмүүс. Мэдлээ мэдлээ болсон. Би бүгдийг нь ойлголоо. Хэд юм? Энэ байна. Танаас өмнө нэг байцаагч хөгшин байсан. Тэр арай л баг авдаг байсан да. Хөгшин болоо тэр. Энэ нэгдүгээрд. Хоёрт. Бид цагдаа уулсан. Бидний хүсэл хоёр дахин нэмэгдсэн. Гуравт тэрний хоёр дахин баг авч байсан болохоор цомогдсон. Сонсож манайх чинь Тверская биш шүү дээ. Ийм ихийг өгч чадахгүй. Чи яар хэрэггүй ээ? Бод. Наацаад хин дэнслээд үз. Энд юу гэн бодож дэнслэх юм? Манад сүрүү сүргээрээ л ирдэг гэж бодоё. Надад ийм хамгаалт хэрэггүй. Ислава минь дээ. Халхавч чан зүрээр хэрэгтэй. Халхавч хүн болгом чухал. Муухан. Эндээс яваач. Ажиллах юм уу? Гал тогонд оч. Саша, та нэмэлт хичээл хийхийн хувьд одоохон лавг гарагт хичээл нэг цаг юм дуусна. Тэр үед хичээлж болно. Баярлаа. Энэ сайн хэрэг. Би танд хэдийг төлөх ёстой?
Та юу ярина вэ? Өчигдөр та надад их тус болсон. Ойлдоо, би ямар тусал шилсэн биш. Марцнаас охин чи яаж байна? Миний охин биш. Ажлынхын нэгэн өнөөдөр ажилдаа явсан гэд боддоо. Галина, энэ бүх хэрэг би мөрлөг явуулахыг тушаасан. Тэгэд яг үннийг хэлэхэд кэсэн шат халдсан гэдэгт би нэг л итгэлгүй байгаа. Яагаад? Яагаад гэвэл тэр өдөр байрны гадаа юу ч болоогүй юм лээ. Олон гэрчүүд бий. Хинэн ч юу ч хараг байна. Та хэлдээ тэр хин нэг нэг хаацалаад байна. Тэр гомдол гарахгүй гэсэн шүү дээ. Яагаад? Хин нэг хаацалдаг билээ. Гүй яах вэ? Тэр нь дуулзаж учирдаг найз залуу байж магадгүй ч юм билүү? Зэрэгэлдээ байрны Андрей гэж байсан. Болиод удаж байгаа. Нөгөөхөн цэрэгт явсан. Нэг сэжигтэй байна шүү. За яах вэ? Үнэхээр л нэг тэнэг нь ууч хадагсан байх. Юу ч байж болно. Харин хэн ч юу ч хараагүй байх. Тэгэхээр лав гар ихтөө. Тийм ээ, 13 арвт. Байна ава. Сайн уу хүмүүс? Хичээл нь сайн уу? Би таны гэр лөө явж байна. Та өнөөдөр ажилласаа эрт тарах юм уу үгүй юу? Тэгэлгүй яах вэ? Эрт тарахыг бодно тийм ээ. Миний охин гэртээ харингуудаа дахиад баньж чанаарай. За юу? Би танаа зөвхөн баншил идэх юм. Уйдж байна. За, энэ сүүлч юу та? Би орой очно. Тэгээд хоёулаа нэг амттай юм хийж идэх үү? Тахирлаа аваа. За, үнси. Баярт. За. Заавргууд сайн уу? Арай хчил байна. Что хотел? Яг гэн. Танаач чинь субод нэгтэй юм уу? Уг нь өнөөдөр 4 сарын 22 юм биш баймаар. Манайд нэгжлэг хийгдэнэ. Шалгалттай. Яг гэснэ хэлээч. Нэг сэдв байна. Бие үнэлгчдийн байр. За, бие үнэлгчдийн байр. Харин тийм бие үнэлгчдийн байр шалгалт нэрээр очиж болох юм. Ойлголоо. Би үнэлгчтэй байр. Харин чамд ямар хэрэгтэй? Юу ямар хэрэгтэй вэ? Би тэрний тухай бүгдийг мэдсэн. Тэгээд л найз нартаа туслая гэж бодлоо. Бид чинь найз уу, тийм үү фами? Тэглгүй дээ. Хэлснээр чинь болог. Яагаад болохгүй гэж Ромич? Хамгаалалтанд авъя. Мөнгө сай, тэх үү? Паша. Би ойлгох шиг боллоо. Фома эхлээд үзэж. Тэгс арай л марсангүй. Тэгэд бидний шилжүүлэх гэж л дээ, тийм үү? Фомин. Ямар ялгаа байна? Би та нарт ажил санал болгож явахд мөнгө хэрэгтэй шүү дээ. Тийм шүү. Мөнгө хэрэгтэй. Бүр ямар гэж? Ром, ингээд энэ сард манад хэрэг илрүүлэлт байхгүйтэй адил гэж Зимина өөрөө хэлсэн. Ядаж араа удилд. Жишээ нь бүтэн 7 хоног бие үнэлгчдийн байрыг харуулцсан гэж хэлий. Нэр нь тэгэлгүй яах вэ? Болж байна. Энэ ч өөр хэрэг шүү. Дуслын хураа бол далай болно гэдэг юм шүү дээ. Муу шудаач. Залуусаа түргэл түргэл гүгээд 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 түргэл түргэл түргэл. Сайн уу? Ремент. Би төрөө залгасан. Манайхыг яаж мэдсэн? Манай нэг найз танахаар орсон гэсэн. Тиймээс санаа зовлтгүй. Суулта. За яасан бэ? Авчраач. Төрглээ, төргөл. Октоо. Ох, сайн байцгаана уу? Сайн уу? Сайн уу, сайн уу, сайн уу? Кисуша, Лоло, Соня. Халаада тайлаад эргэлдээ. Кисуша, Лоло, Со. Хөөх, бурхан минь. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Кисуша, халиулдаа. Кисуша. Гайхалта. Хөгшөө би бүр мэдхээ байла. Яах вэ? Шудхан бүгдийг нь лав. За, тэгвэл эхлэе. Кисюшагас. Сайхан сонголт. Зүгээр үсттэй. Мэдээж. Янцтай. Онцгой өрөөр ороорой. Огтоо, та нар хөөх юм аа. Лола. Хонгийн төгсвэлд цайвар хаалга. Ойлгомжтой. Тэгвэл хүлээцгээе. Юу гэн хүлээх юм бэ? Шууд л дайрыг. Фама. Фама.
Чи одоо Такачиг мэддэггүй юм уу? Тэр өөрийнхөө боломжийг алдахгүй дахиад хагасцах хүлээ. Юу? Гэ тэднийг амьдаар нь шарах юм. Сансалтаа. Чи цаатгаж яхан хөдрөх боломж өгч. Тийм дээ. Хүлэрчилвэн. Тэнд нь нийлийн материал байж байдгийг. Нөхөр сэргийлэгч. Өө цагта гадаа нэг шархцсан хүн байна. Та туслаад өгөөч. Яаралтай тусламж хэрэгтэй байна. Эхлээд сайн байна уу? Сайн. Хоёр дахь шархтан хаа байна? Эндээс бараг хоёр хороолын цаа. Яагаад ч юу шархтан гэв? Тэнд нь цус байна уу? Мэдгүй. Харанхуй байна лээ. Та хэвтэж өгдөг мэднэ үст дээ. За хэвтэж байж. Согтуу юм шүү. Биш ээ. Тэгээд тэр согтуу биш. Би хэлж байна. Тэр яг шархцсан байсан. Та түргэн дуудсан уу? Үгүй. Яагаад? Харин та нар Эргэн та сонсч бай. Арай өөрөө согт юм шүүс. Аль үлээгээд би тагна тэр. Нэг бол юм уусан эсвэл ямар нэг юм татсан байх нь. Нүд нь гөлгнөж байгаа гэдэг. Бодол согт нүд нь хийм харж. Та юу ярина? Би туслахал гэсэн шийм харуул залбирч бай. Хэрвээ согт хөвдөж байсан бол хэдий босоод явчихсан биз. Өөр асуулт байна уу? Асуулт байхгүй. Муу сонхнод. Сайных юу байсан бэ? Йоо ч биш. Босоод миний араас. Түргэл! Ороорой. Хийш ор. Хурд ороч. Энэ юу болж байгаа юм? Өөрөө хэлэх үү эсвэл би юу? Ирина Сергеевна, сая нэг хүн ирээд гудамжинд нэг согтуу хүн ухаангүй хөвдөж байна гэсэн юм. Тэгээд л яг уу би тэрнийг чи өөрөө согтуу тэр гадаа нэг хүн зодуулсан байж мэдэх бүр өгтөлж байж мэднэ гэж хэлэх гэж ирсэн. Харин чи би Ирина Сергеевна таны хэлснээр хийсэн. Ойлголоо Олег, явж ажиллах хий. Вадим сууч. Гэсюш. Ингэхэд чамайг хэн нэгэн гомдоод юм уу? Нүүр чинь яасан? Чамд ямар хамаа байна? Хамаагүй, над хамаагүй. Энэ чинь ил хэрэг. За за, баярлалаа. Маш сайхан байлаа. Хаалга нэгэрээ. Залуу сайн уу? Түргэл, түргэл, түргэлээрээ. Аярхан, аярхан. Тэр сайн надруу мессеж бичсэн. Баяр та. Сайн байна уу? Дороо айлв, дороо зогс. Дороо зогс гэж бай. За сайн. Чи хэмбэ? Хэмбэ? Хамгаалагч. Хевтэд нэр? Матиев Игор. Төрсөн он? 1978. Энд юу идэв? Хамгаалагч. Бүгд ойлгомжтой. Энд өөр хүн байгаа юу? Энд нэг юм байна. Сайн уу? Нэр хэмбэ? Нэр хэмбэ гэж байна? Данилова. Төрсөн он? 93 оных. Ов хэмбэ? Ксения. Энд юу хийж байгаа? Юу хийж байна гэж би асууж байна. Би зочилж явсан. Аа, тэр зочилж байж. За, хүлэгрээ. Нэр? Фамилия? Алло. Копакова. Төрсөн он? 96 оных. Хэн гэдэг вэ? Соня. Энд юу хийж байгаа Соня? Зочилж байсан. Зочлохоор ирсэн. Сүү авчирсан юм уу? Кеме. Хой лоодо сайн уу? Юу вэ? Лоодо яасан гэж? Лоодо ба лоодо. За нэр. Калашникова. Калашникова. Энэ хин гэдэг л ойлвэ. Цараг харуул та. Овг. Зеленский. Нэр. Вячеслав. Төрсөн он. 80 оных. Энд юу хийж байгаа? Энд юу хийж байгаа юм бэ гэж би асуулаа. Эзнэн. Эзнэн. Гүйцэ. За сайн уу Слава. Алхамч янз бүрээр хэрэгтэй. Алхамч хүн болон чухал гэж би чамд хэлсэн дээ. Юу гэж шахмадаа? Чи хизээч хошууч болохгүй дээ. Арх хэрч байна гэж.
Яг бид энийг харж л бай. За тэгэд ач хоо. Ачи. Алуу явцгаая. Бадим ойлгож байна уу? Манад энэ сард хичнээн цорхо байгааг чи мэдвгүй? Чи шуурхаад байдаг уу? Сонсож байна уу? Юрдийн хөсч их гэж ярилцдаг уу? Тэгж ярьцгаадаг. Харин тэр юрдийн хөс их байвал бүгдд нь асуудал үүсч эхэлдэг. Өнөөдөр шалгалт, маргааш сануулга, дараа нь дахиад шалгалт. Би нэг ойлгож байна, Ирины Сергеевна. Чи юу ойлгох юм? Үндэ хилдэс яаж ажиллаж байгаа нь хинт сонин биш. Тэдэн зөвхөн үзүүлэлт хэрэгтэй. Гэтэл манад энэ үзүүлэлт нь үнэхээр чамлахаар байна. Тэгэд одоо яах вэ? Ямар нэг юм хийх хэрэгтэй биз дээ. Жижиг тэр үнийг явуулсан зөв гэх гээд байна уу? Мэдээж үгүй. Энд долиг хэтрүүлсэн байна. Тэр бүх жижиг сажиг юмыг бүгдийг биш, харин зүгээр л маргааш хүртэл хойшлуулах хэрэгтэй байсан. Гэхдээ энэ бүхэлдээ танай баг би зөв ойлгож байна уу? Ирина Сергеевна, надад бүх юм ойлгомжтой. Асуудал үгүй. Ирина Сергеевна, дахиж тэгэхгүй. Зүгээр л би байдлыг мэдээгүй юм. Ирина Сергеевна. Харин одоо чи мэддэг боллоо. Чи мэдж байгаа цагт намайг нэрээр минь дуудаж болно. Ойлгомжтой. Явж болно. Баяртай, Ирина. Лола, Лола. Өчи хизээ нөхөрт гарах юм бэ? Энэ бүхэн хизээ дуусах юм. Хонгор минь юуг нь үзсэн? Торгоод явуулчих. Настя, бүрдгээд ав. Дараагийнх нь. Та хилээд өгөөч. Зөвхөн торгуулах юм уу? Ярилцах яах вэ? Зяк, Ксения, Данилова. Хана амьдрдэг юм? Оо, найз минь. Чи энд хийх байхна. Энд тэнэг хүүхэн Луганскаас ирсэн биз? Харин чи өгснөө иж тийш оцсон юм. Танд ямар ялгаа байна? Надад ямар ч ялгаагүй, чиний л хэрэг. Энтэй амьдрдэг юм? Ганцаараа юу? Яах гэж? Миахчгүй зүгээр л паспорт чи хууралж байна. Харин чи шашны үлийн алгаар 90 сурчлагдчих байж мэднэ. За тоглосон. Гэрлүүч нь залгаад л мэд. Хэрэггүй, гуйж байна. Ганцхан гэрлүү минь битгээ залгаараа гуй. Та өмдөө ээжтэй чи ярина. Танаас гуйж байна шүү дээ. Ээж рүүла биш шүү. Тэгэлдээ ээжд энийг битгий хэлээрэ. Ээж рүү залгаж багчаа. Танаас гуй. Та өвсөр. Ээж рүү битгээ залгаал та. Танаас гуйж байна. Хэрэггүй л дээ. Та өвсөр. Хэрэггүй, танаас гуй тихүү. Юу хашгараа бэ? Чи дуугүй болооч. Ксюша. Та таньдаг юм уу? Тэгж хэлж болно. Рома, ингэхэд ер нь энд юу болоод байгаа юм? Ирина Сергеевна, би өмлөгчдийн байрыг илрүүлсэн. Тэгээд л хатагтай нарыг бүртгэж байна. Ээжэд битгий хэлээрэй. Танаас гууж байна. Битгий хэлж үзээрэй. Рома, нашахараа дүрдэ. Ийм байжээ. Энэ охин яагаад гомдол гаргаагүй би одоо л ойлголоо. Бодвол нэг үйлчлүүлэгч нь тэрнийг зодсон учраас л ямар ч халдлаг гэх юм болоогүй байх. Тийм бол түүнийг чимэг өхөө явуулчих юм. Би түүнийг хараахан бүртгэхийг байгаа. Үгүй дээ Ром. Ангаж охиныг миний өрөөнд аваадэр. Би өөрөө тэрнтэй ярилцъя. Мэдлээ. За. Та ойлгоочтой. Би санаандгүй л эндээс ч гэсэн юм. Би зөөгч ажил олж хийгээд ээжтэй тусалж байсан. Ээж маань ганцаараа намайг өсгөх хэцүү байсан. Би энийг мэднэ. Харин энд биеийн үнэлгчдийн байр ямар хамаатай? Энэ бүгд славагаас олсон. Тэр кафед байнга гэрдэг байсан юм. Эзэн нь биднийг танилцуулсан. Тэгэл бид танилцаж ярилцсан. Харин дараа нь тэр
Кэсэрж нааша согсон. Слава сайно. Сайно. Зайн. Кэсэрж хэсэг суугаач. Би ажил тавина. 3 хоногийн суучих тийх үү. Бүгд өөр нэгэн бизнес хийдэг. Гэхдээ зүгээр ээ. Чи эндээс шалахгүй малгүй би мэдэн харин чи илүү ихийг олмор байгаа үсттэй. Тусалж болно шүү. Би ядаж юу ч чадахгүй. Сэтгэлээр унах хэрэгтэй юм болгоныг сурч болно. Мөнгө сайн болно. Сайхан хувцсалдаг болно. Египт эсвэл Канаар руу нисч болно. Машин чам. Тэгэд юу хийх ёстой юм? Чи явж ажиллаа. Би чам дараа нь хэлнэ. Гэтэл би сайхан хувцлахыг хүсдэг байсан. Слава 2-7 хоног намайг ятгаж мөнгөний тухай ярьж магтаад байсан. Тэгэл би шийтсэн. Гэтэл дараа нь... Слава, би одоо өөр юу ч бодож чадахгүй болчихлоо. Ядаж би юу хийх ёстойг надад хэлээ л дээ. Тэгэхгүй бол би тахаас цаашгүй. Онцгой юм биш дээ. Би найз нөхд олонтой. Тэдэн заримдаа хансах залуухан хөөрх охтууд хэрэгтэй гэдэг нь. Найзууд маань чинэлэг учраас охтууд ч гэсэн сайн мөнгө олддог. Бие үнэлэх газар уу? Клуб гэж хэлсэн дээр байх л да. Тэгвэл сайхан сонсогдно. Ойлгомжтой. Тэгэхээр бие үнэлэх газар байх нь. Хүлээлтээ. Үчи хаачихна вэ? Энд бүгд мөнгө олддог. Ганцхан энд ч үтээхлээрээ. Тэгээд ч хинч мэдэхгүй. Чи над руу залгаараа заяа. Тэр надад тийм зүйл санал болгохоо би бүр шоконд орсон. Арай л дэндүү. Чамаг энийг ойлгож байгаад би баяртай байна. Тэгэл юу болсон? Чи яагаад зөвшөөрсөн? Би мэдхгүй. Сэн ном. Сэн ном. Юу мэдхүү? Мэдхгүй. Эдээд. Шинэх ногоотой шүү. Харин тахиан юм аха. Маргааш хүртэл хадгалсан. Нэг амттай юм хийнэ. Царгаар усгаажод л. Хичнээн их засуулах юм бүү мэд. Засварчдыг дуудмаар байдаг. Гэтэл мөнгө байдаггүй. За яах вэ? Цалин бодол сургуультай хин нэг нисцээ илч. Ээжээ би ярих хэрэгтэй байна. Бэно. Слава. Би зөвшөөрч байна. Тэгэд одоо яах вэ? Би одоо ээжтэй чинь ярих хэстэглийг ядаж чи ойлгож байна уу? Яах гэж? Ээж минь яахыг та ойлгож байна уу? Тэгж болохгүй шүү дээ. Тэгвэл үйлчлүүлэгчдэд үйлчлж болох хэрэг үү? Би гарнаа. Би амлаж байна. Би болчихно. Ууж байна. Битгий хэлэлдэ. Би энийг хэдэн удаа сонсног чи мэдхүү? Тэгэлдэ. Ууж байна. Тэгвэл би өөрийг ална. Өөрийг ална. Би ингэж амьдрч чадахгүй. Утгаа тавь. Наад чи эргүү. Би ингэж амьдрч чадахгүй. Би өөрийгөө хараа. Утгаа тавь. Тэгээ тайвшир. Өөртөө ус хийгээд уу. Сэнэ ава чи онтонд би чимэх хүчи хэрэггүй би хэдин сэрчихсэн та яагаад ингэж оройтсэн эрт ирнэ гэж амласан биз дээ тэгсэн уучлаарай ажиллаад ийм болчихлоо
Дашгүй. Чи ээжтэйгээ хамт Питер явах гэж байгаагаа мэдхүү. Тийм ээ. Би их баяртай байгаа. Тийм дээ. Энэ л хамгийн чухал. Аа. За. Та бидэн дээр байнга очих уу? Ксюша, юу болсон юм бэ? Та хурдан ирсэн сайн хэрэг шүү. Та суусуу. Ксюша, яагаад энд ирсэн? Надад танд энийг хэлэх хэрэг хэцүү байна. Ксюша менежерээр ажилддаг. Хизээч тийм ажил хийгээгүй. Тэр зүгээр л танд худлаа хэлдэг байж. Мэдээж тэр зөөгчөр ажилддаг. Гэхдээ илүү мөнгө олох гэж чөлөө цагаараа хүргэгч хийдэг байж. Ердөө л тэр нэг дээрмцэн байна. Тэгээд л тэр. Гүй яхав тэр хүргэгчээр ажилладаг гэж хэлэхээсээ ичээд бидэнд худлаа хэлсэн юм байна лээ. Бурхан минь. Би нэг юм болчих л гэж бодлоо. Үгүй дээ, бид сэжигтнийг баривжилсан боловч Ксиша тэр нэг тэнийг тиймээс тэр одоо чөлөөтэй. Танд баярлалаа, Ирина Сергеевна. Бүхний төлөө танд баярлалаа. За, Ксюш, явах уу? Аль юу явцгаая? Чи зүгээр биз? За, яа бүх юм зүгээр ээ. Чи бүр цанг хийчихэж. Харин зарчим явах уу, Ирина Сергеевна? Явж болно. Ирина Сергеевна, танд маш их баярлалаа. Баярлалаа. Зүгээр. Охин минь, тэнийг юм та. Чи хаана ажиллах нь надад ямар ялгаа байна? Гол нь чиний бүх юм зүгээр байх нь надад чухал. Би чамаар бахархаж байна. Чи ухаантай, хөөрхөн, сайхан сэтгэлтэй том охин бол чи энэ чинь л чухал. Ээжээ, намайг сонсооч. Таныг хуурсан дуучлаарай. Би дахиад таныг хизээч хуурахгүй. Нэрэ шүү. Би одоо өөрчлөгдсөн. Бүгдийг ойлгосон. Гэртээ харьцгаая. Василий Петрович, жинхэнэ ажилгүй хүн гэдгийг би ойлгосон. Тийм учраас холдохоор шийдлээ. За, бичсэн үү? Бичсэн. Алуу харай. За. Чи яасан зөрүүлээд байна уу? Юу? Жинхэн асилгүй. Саша, энэ ота юу вэ? Яг өстөө байсан. Ажилгүй. Ажил байхгүй гэсэн үг. Бурхан минь. Боллоо. Энэ бүхнээс залхаж байна. За, за. Бүгдийг унтраагаад унтчих үз. Асилгүй минь. Дөрөвдүгээр анги төгс.